Ерөөсөө манахсан явчих. Хөөе ээжээ яагаад юм та Манай ногоон сар боллоо. Амтай ах дүүнэр ирээд охин чи ягаад хүнтэй суухгүй байгаа. Хүн тоодгүй юм уу гэдэгдгийг. Өстой би чиний өмнөөс иччихээн. Чи ерөөсөө нөхөртэй болохгүй л манай хаалгаар битээ ээж шаяа. ээж яагаад юм бэ та ч одоо надад хүн байгаа. Байгаа мó? Тэгээ аваад ирээч тээ. Йоо. Сонгож чадахгүй байхад. Худлаа яриад худлаа яриад ахын тэгээ дуудаач. Үгүй, Би чи- сонгоод өгье. Би сонгоод өгье. Йоо. Яа яасан бэ чи? Худлаа яриад. Үгүй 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 за за тэгье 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 тэгье. Би аваад ирье. За ээжээ ингэ таны хүсэн хүлээсэн хөргөн хүүгээ сонгож шалгалт маань эхлэхэд бэлэн боллоо. Эхний хүн хувийн дугаар 1. Сайн байна уу? Хувийн дугаар 1 жигмэж жамцсан ямаар нь цэлэх дуртай үг эзэн хичээвэд заяа хичээ. Би харьцаа 90 69 Сүхбаатар аймгийн Оол баян суманд төрж өссөн. Сайн уу ээж? За тийшээ суучих. За ээжээ хувийн дугаар 2. Сайн байна уу? Энэ бол Болт Бакер эмч мэрэгчлээ. Хэлэх дуртай үг юу лээ? Сур сур бас дахин сур. За баярлаа. За та шиг сууна уу? За. Хувийн дугаар 3 ээжээ нэг сайн хараарай. Энэ хүнийг сайн харж байгаарай заяа. Энэ бол хувийн дугаар 3 Тод Баяр. Одоо тод амар харагдж байгаа. Энэ бол тамирчин хүн байгаа. Тамирчин мэрэгчлээ утахгүй. 28 оны Олимпиад явна. За би нэг цогт мэддэг хүнээс айхгүй. Би нэг цогттой 1000 давтсан хүнээс айна баярлалаа ээжээ. За одоо ээж анхаарлаа хандуулж байгаарай. Хувийн дугаар 4. Чиш яач яах вэ? За ээжээ энэ хүн бол модель Очроо гэдэг. Тэгээд хаана амьдардаг вүлээ? Улаанбаатар шаргмарт. Баярлалаа. Ээжээ. За. Ингээд ээжээ сонгон шалгалт маань дууслаа. Баярлалаа. Лахуу аймгийн тосон цэнгэл. Эцний нүдэл шиг чимээгүй. За ингээ манайхаа маяж та дундаас нэгийг чинь л хөргөн хүү болон гэсэн учраас бүгдээрээ хичээгээрээ. Тэгээ та хэд хэрэглэгдэх зүйлүүд бол энэгээр өрөөстэй байж байна. Тэгээ бүгдээрээ одоо эхэлцгээе бүгдэнд нь амжилт хүсье. Үнний сайхан үгийг хүндэт хайрыг ундагаа. Юу энэ сүйтэй цай нь хаана байгаа бол а? Цай? Сайхан сүйтэй цай. Энэ үг юмч залууч. Энэ бол гоё залуу. Яриа сайтай чадварлаг өөр ингэс үзэл бодолтой эмч алтан гарт эмч гэх боддоо. Хөр хэмж мэрэгчлээ хараад жоох таалагдав. Шагшаад магтаа. Биш юм байна, биш юм байна. За за ийч. Харин тэр биш тэ модель. Арай зүг сайтай, нуруу тороо сайтай, би хаа сайтай. Ирээдүйд улс орныхоо дэргэд өндөр гарах тийм алдартай модель байгаа юм. Дагуулаа явж байгаа ч гэсэн үзэмжтэй. Болмоор байгаа ч тийм. Аа Нуруу сайтай хүмүүс биш юм байна. шагшаад магтаад дуулаад л байна. Хийж энэ багш мэдлэгтэй ухаалаг тоондоо сайн. Одоо удахгүй надад чи том юм юм яадаг бүр гавл гэж боддоо 10 жил дон сурдаг байсан мэдлэгтэй залуу. За 1 2 3 4 түрүү дөрвийг гаргасан гэдэг чинь. За энэ томьёогоор бол 1700. За зөв юм байна зөв юм. Ямар муухай хин хин юм бэ? За ээж хин залууч нөхөө мэ. Минийс жоохон сонирхоод байгаа залуу тамирчин. Хэрээдтэй те. Ерөнхийдөө бол хэр баргийн хүнд бол ялгадаж үзээгүй гэдэг боддоо та. Амар чадварлаг тамирчин. Яа, энэ ихтэй жоохон дарангуулагч байгаа тий. Жоохон бодож үзмээр л. Ийш. Нуруу сайтай хүмүүс гээд Тэр л юм биш шүү. саран Йоо. За энийг тааж бүр бит юу ч бит бод энэ бас бүтггүй. Йоо. хаяа сайтай харгамууд гээд Энэ л биш. хамаг орон За энэ энэ л биш шүү. Зүр энийг гарч. Энд бас Тэр биш шүү гэж гуйчтай гэсэн. За бууз хилцсэн хүүхдүүдтэй их баярлалаа. Тэгээд бүгдээрээ сайхан залуучууд байна. Мундаг ажилтай хүүхдүүд байна. За. Ингэтэл чи минь ер нь юу хийх гэж ирсэн хүн бэ? Аа? Чи ер нь яах гэж ирсэн хүн бэ? Би юу? Гурил илдэж чадах уу? Э том жижиг илчээд идэв юм шүү дээ. Мах өшгөлж чадах уу? Гар мараа авчих гэж айгүй хэцүү юм бил шүү дээ. Болцсон бууз идчих чадна үсттэй. Үгүй бас айхтар халуун байвал идэж чадахгүй. Үгүй ээ, чи ер нь тэгээд яах гэж ирсэн хүн бол таарч. Юу бэж. Хараа бэж. Бэж ээж одоох. За ээж. За ээж хажуу суучтай юм хөргөнө. Юу баах юм Аа? авчихсан. За. Оо хөргөн өстэй халиг цалиг гэдэг шиг халиг цалигсан их бэлэг авчирлаа доо. Муу ээж. Юу вэ? За энийг барьж ээж. За. Ээж энэ үндэсний үйлдвэрлэгч Vibes гээд ундаага хүн танд бэлгэлэхээр аваад ирсэн ээж. Энэ хараа одоо газтай ундааны шинэ 90 үе эхэлсэн байж тээ. Ижээ минь ээ, та юу бодож байна? За, за, Дотооддоо үйлдвэрлэх, үндэсний үйлдвэрлэгч энэ жилийн цагаан сараар ширээн дээр тавих бүрэн боломжтой. Энэ томыг та одоо ингэ ширээн дээр төрөл төрлөөс нь хүн танд авцсан байгаа. Энэ хараач. Бүх төрлөөс нь 10 оропыг авцсан байгаа харин. Хэдэ? 10. Вай, хайрт энийг авсан улаан. Vibes. Одоо энийг бас ширээн дээр тавьж болно гэж энийг. Оо энийг яах вэ? Хүүхдүүддэг нь жижигхэн. Хөөхөн байгаа зү хүүхдүүддэг. Хамгийн гол нь газтай ундааны 90 үе эхэлж идэв нэ. Vibes. Эс дагаа хэлдэ. Vibes. Вай бод. Аа зү зү зү. Ээж хүмүүс бууз идсээ дараа нэг сайхан газтай ундаа уумар санагддаг штэ. Тэ тэгэхээр vibes. Одоо энэ оранж байна, оранж шар жижиг нь байна. За миний За, чигээр за, аваад за. аваад аваад. За энэ үндэсний үйлдвэрлэгч энэ vibes гээд ундааг цагаан сарын бэлэг гээд хөргөнөн таньда бэлгэлж байна. Аа баярлалаа баярлалаа. Яасан сайн хүү. За. Өргөнтэй болж байна би чи одоо. Сайн өргөн шүү би бас. За Мундаг хүү юм аа. Аа. Ямар мундаг хүү вэ? Сонгор шалгаруулт юу оч. Хариугүй. Яа нэг шалгаруулалт нь асуугаад байна. Чилээрээ нөөг тэнцсэн гээд. Оо а, юу хөргөнөө би сонгочлоо. Одоо миний хүүхдүүд баярлалаа. Ирсэнд баярлалаа. Хариугүй хийж яриаггүй шүү дээ хариугүй. Ингэнэ за. Бууз хийлгч. Бууз авчрах авчрах л байсан шүү дээ. Нарт баярлалаа. Баяртай. Би те. Хүү Улаан мундаа гэсэн бол аваад. Үгүй юу юу яри гэж юу юм? Би энэ vibe за миний ч одоо яа гарч ээж. Яг ч байгаа. А? Дүүнэртэй хөргөнтэй болсноо хэлье. Тэг тэг ээж хөргөн нас сайн хөргөнтэй болсон юм чинь таныгаас нэг ач зэмэтэй болгоё л доо ээж минийж гарч. За тэгээ за ээж нь гарч хөргөнтэй болсноо ах дүүнэртэй дуулгая. Тэг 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 тэг. Харин үсэг. Миний харин үсэг. Хөө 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 яагаад байгаа юм бэ? Ээж чинь ааг сонгоцсон. Ээж чинь хэлэн шүү ариука. Үсэг харин үсэг. Монгол норон шагшаад магтаа.